За та бүхэн сайн байцгаана уу? Бүрэлгүүл өвсөн багшийн зүүдний yoгийн хичээл цааш үргэлжилж байна. За бид энэ 5 махбодын биеийн талаар ярьж байгаа зогссон. Бидний энэ 5 махбодын бие гэдэг бол ерөөсөө маш их гадны туслам шаардлагатай гэсэн үг. За тэгээд ерөөсөө энэ биеэр хийж байгаа бүх юмд тэрэн дотроо бидний энэ сүсэг бишрэлийн замд ерөөсөө хаана хамгийн их тусламж хэрэгтэй байна гэвэл бидний энэ биеинд. Бидний энэ бие хитрхи сул дээр хитрхи хязгаарлагдмал. Маш хязгаартай. Тэгээд дээрэс нь бас их өчрийг олоход амаргүй. Яачаад байгаа нь мэдэгдэхгүй, юу нь болохгүй болчиход байгаа нь мэдэгдэхгүй. За хэдий тийм боловч энэ бие бол гайхалтай биш үү? Та бүхэн санаж байгаа биз? Энэ 6 зүйл амьтан дотроо бол энэ үн шиг сайхан бие байхгүй. Энд чинь стил бидэнд бид хамгийн сайн биеийг авчихсан байгаа юм уг нь. За тэгвэл бидний зүүдэн бие гэдэг маш хөнгөн, маш чөлөөтэй. Тэгээд дээрэс нь түүнд ийм хөдөлшгүй хатуу өөрчлөхөд амаргүй ийм тэмдэг чанар байдаггүй. Маш багтаа. За тэгээд бидний энэ физик биеинд бол бидний сэтгэл жолоочно гэж хэлсэн шүү дээ. Бидний сэтгэл тушаал өгөөд бидний бие уг нь дагах хэвээр. Сэтгэлээ дагаад явах хэвээр. Гэтэл бидний бие тэгж их айхтар сонсдоггүй. Тэр сэтгэлийн хэлж байгааг тийм их айхтар дагдаггүй. За даглаач гисэн нилээн байзан жийж. Нилээн удажиж амар хойрго гэх юм уу да. Тэр даруй хэлсэн даруй шууд хөдөлдөггүй байх нь шүү дээ. Жишээлх юм бол миний сэтгэл гарчгүй яа би 5 цаг гүгээд ирээгээд бодно шүү дээ. Тэгэхэд миний энэ бие тэрэнд туслахгүй шүү дээ. Ингээ сэтгэл янз янзын юм хүснэ бие бол ерөөсөө тэр болгон хөдлөхгүй. Бараг тоохчгүй, сонсохчгүй. Наад ямар хамаатай юм гэсэн байдалтай. Байдаг штэ бидний бие. За тэрнтэй харьцуулахад зүүдэн биеэр. Та нэг удаа ингээл тэгмээр байна, ингэмээр байна гэд хэлнэ штэ. Тэгэл хэлэхдээ зэрэгэл шууд хөдлөнө. Танд энэ би өстө тэгмээр байна гэд нэг их ятгаад ингээд нэг их хүчин чармаалт гаргах шаардлага байхгүй. Зүгээр л энэ ухамсартай шүү дээ. Энэ ухамсартай зүгээр л ингээд бодохтой зэрэгэл шууд тэрнийтэй хамт ажиллаж эхэлнэ гэсэн үг. Та ингээд зүүднийхээ ухамсарт би ингээд 3 цаг бясалгаадах яа гэж хэлээ л та. Тэгхийн бол таны бие ямар ч эсэргүүцэлгүйгээр, ямар ч гомдолгүйгээр шууд дагна. Тэрүүн шиг сайхан юм хаана байна? Маш чөлөөтэй, маш хөнгөн, тэгээд маш их энергитэй. Гэтэл миний энэ махан бие хажууд нь маш хүнд, маш удаан, маш залхуу намайг жинхэнэ доош нь татж байгаа чинь энэ махан бие байхгүй юу? Энэ 5 махбодын биенээс юм асууж штэ би юм гуйна штэ тэгээд голдвол үгүй гэж хэлнэ. Голдвол үгүй гэж хэлнэ. Эсвэл заримдаа бодоотхий гэж хэлнэ. Тэгээд эсвэл заримдаа эхлээд тгийг гин. Тэгээ жоохон байжсэн боллоо гин. 5 минутын өмнө заа гэж хэлсэн бол 5 минутын дараа боллоо болчихсон байдаг. За эхэндээ заа тгийгээд хийжсэн дундаас нь болчдөг эсвэл. Тийм л байдал. Бидний энэ 5 махбодын бие бол бидний сэтгэлийг тэр болгон дагахгүй. Тэгэхээр ч л бидний энэ замд зэж байгаа замыг удаашруулад байна шүү дээ. Энэ махан биеэр явах юм бол бид удаан мөддөө хүрэхгүй байл гэсэн үг. Биднийг хоош татаж байна, бидний хөлийг тушиж байна, биднийг удаашруулж байгаа юм чинь энэ
тав махбод ийм бий юм аа. За ингээд юуны төрөнд тэрэнд маш их хэрэгтэй. Нэгдүгээрт энэ махан биед маш их юм хэрэгтэй. Унтах хэрэгтэй, идэх хэрэгтэй, хувцлах хэрэгтэй, тааламжтай байх хэрэгтэй, хөгжим сонсох хэрэгтэй, ингэх хэрэгтэй, тэгэх хэрэгтэй, тэрч хэрэгтэй, энч хэрэгтэй. За тэгээд хоёрдугаарт маш амархан ядарна, маш амархан өвдөн, маш амархан өвчлөн. Тэгэл эцэн, цуцсан, гомдлон энэ бүхэнд бол ерөөсөө одоо тооцохын арга байхгүй. Тэгвэл бидний зүүдэн биед ийм чанарууд байхгүй гэдэг шүү дээ. Та зүүднийхээ сэтгэлд за энийг баргалж одоо бие бинийгээ үргэлж дэмжиж идэг тийм хосуудтай зүйрлж болно. Эхнэр нөхөр, найз залуу, найз бүсгүйчүүд одоо ингээд бие биенийхээ санаачлагыг ингээд дэмждэг тийм хосууд байдаг штэ. Хүн таны хүсэж байгаа юмыг дэмжих юм бол таны хүсэл хичнээн хурдан биелэх үү? Тийм биз? Хэрвээ үргэлж өөдөөс эсэргүүцээд байдаг бол хамт байхад бараг хэцүү штэ. Тэгээ хажууд хүн байсны хэрэг байхгүй үстэй. Тэгээ баргалж л одоо санаа нийлдэхгүй бол тийм хүн хажууд байснаас байгаагүй дээр үстэй. Одоо жишээлх юм бол та одоо өнөөдөр би йога хиймээр байна гэл тэгэхэд тийм үү болно штэ. Тэгвэл би чамайг буулгаад өгөөч гэдэг юм уу? Ингээл дэмжих юм бол маш хурдан энэ бүтэх болцоод. Гэтэл чин хэрвээ та энэ яасан сайхан өдөр вэ? Тэ өнөөдөр ёстой янзтай өдөр байна гэхэд тийм үү? Би нэг анзаараагүй. Тэгээд ч ямар өдөр байх нь над хамаагүй гэсэн байдалтай байх юм бол хүний одоо энэ оргилын сэтгэл оргилох гэж оролдож байсан энэ сэтгэл шууд унтраад ирнэ үсттэй. Тэрнтэй л адилхан. Жоохон ингээд дүүрэлцэх гээд ингээд жоохон гал өртөх гээд ингээд оролж итл дээрээс нь хувьтай ус аваад асгачж байгаатай ямар ялгаа байгаа. Тийм хүнтэй цуг байх нь одоо тэгээд ийм хүнтэй хамт байх нь баргалжил нэг зомбитэй цуг байгаагаас ялгаа юу вэ? Машин барьж чаддаг болохоос л биш зомби. Имэйл явуулж чаддаг л зомби үстэй. Би биний алж идэг ийм хосууд бол одоо тэгэл нэг зомби дагуулаад явж байгаатай адилхан. Осолдохгүй л босоогоороо ингээл дагаал явж идэг. Тэгтээ зомби. Тэгээд тусалж чаддгүй маа гэхэд ядаж нэг хүнийг нэг дэмжээд өгдөг нэг нэрээ тэгдэг бол сайхнаа гэд нэг урмын үг хэлдэг ийм байх нь бол огт өөр үр дүнд хүргэн шүү дээ. Тэгтээ та бүхнийг би одоо ийм хүмүүс гэж хэлж байгаа юм биш шүү. Та бүхэн мэдээж бие биендээ тустай тийм сайхан хосууд зөндөө л байгаа бах. Тэгээ бие биендээ урам өгж идэг, бие биендээ маш их урмыг өгж идэг, бие биендээ маш их энерги өгж идэг ийм хүмүүс хамтдаа байх юм бол ер нь амжилт бүтээл, амьдрал өөдрөг тийм байх болцоотой шүү дээ. Сайхан хосуу, сайн хантай байх, сайхан гэр бүлтэй байх зэрэг нь ерөөсө та ингээл тэр хүний тухай, гэр бүлийнхаа тухай ингээл бодохтой зэрэг л шууд ингээл хүч энерги танд ороод ирдэг шүү дээ. Тийм биш гэж үү? Тийм байдаг үстэй. Тэгэхэд чин тэрнтэй харьцуулахад энэ бие биенээ дарж идэг тийм хосууд бол одоо тэр хүнийг санангуут мөрөн дээр чин гямлай нурууг аваачаа тавьчихсан юм шиг ингээл шууд дарагдаал ингээл ирдэг, сэтгэлээр унаал ингээл ингээд ирдэг. Ийм байх ямар хэцүү вэ те? Бидний бие сэтгэл хоёр гэдэг яг л ийм хосуудтай адилхан юм. Та бие биендээ тусалдаг тийм хосууд баймар байна уу? Та бие биенээ устгадаг, дарж идэг тийм одоо
явцгүй тийм хосууд баймаар байна уу? Аль нь танд илүү ашигтай вэ? Бидний бие сэтгэл гэдэг яг л тийм хосуудтай адилхан байх юм. Бидний сэтгэл гол чигийг гаргаж өгдөг, бие нь хүч энерги гаргаж идэг. Биеийн хүчний ажлыг нь бие хийгээд сэтгэл нь чиглүүлж залж байдгаа гэсэн үг. За ингээд заримдаа бие нь бас зовхонч байдаг сэтгэлээсээ болж. Яг нөгөө тийшээгээ бас бие. За ингээд бие нь одоо маш их хүч энергитэй юу ч хийхэд бэлэн ёстой жинхэнэ бэлэн болцсон байж хахад сэтгэл нь ямар ч шийдвэр байхгүй, ямар ч зориг байхгүй, сэтэл байхгүй, хаашаа явахаа мэдэхгүй тийм байдалтай байх нь байдаг шүү дээ. Ингэхээр ч л дахиад нөгөө биеийн зовчихно. Бидний энэ зөвхөн бүдүүн бие юм байна уу гэвэл үгүй. Бидний энэ бүдүүн сэтгэл ч гэсэн мөн маш зөрүүд, маш юм тогтцсон, тэр тогтсон байдлаа өөрчлөх сонирхолгүй ийм чанартай. Энэ сэтгэлийг өөрчлөнө гэдэг яг л өхөрөнд англи хэл заахж байгаатай адилхан шүү дээ. Өхөр юм уу, сарлаг юм уу, аль нь ч байсан ялгаагүй та тэрэнд hey, hello гэж хэлээтгэж гэд одоо шаардаад байгаа мэт. Та хичнээн ч тэгж хэлээд өхөр зүгээр л таны юу хэлж байгааг ойлгохгүй зүгээр л ингээл байж гин үстэй. Тэгэхээр таны энэ бүдүүн бие сэтгэл хоёулаа маш зөрүүд, маш хатуу, тэмдэг чанартай, өөрчлөгдөшгүй, хэр баргийн өөрчлөгдөхөөргүй. Тэгээд яг л хоорондоо тийм сайн эвтэй биш. Бие биенээ нэг сайн сонсдоггүй. Ийм одоо сарлаг морь хоёртой адилхан. Сарлаг морь хоёр бол бараг л жил санаа нийлэхгүй штэ. Тийм морь сарлаг нь та яаж ч юм заах гээд, яаж ч гадаад хэл заах гээд амжилтанд хүрэхгүй л ах гэж бодож байна. Тийм амьтдад одоо англи хэл заана гэж яаж тийм бодол бидний толгоонд орох уу? Яаж тийм юм байж болно гэж би бодох уу? Тэд хизээч сурахгүй нь ойлгомжтой. Тэр яагаад ч сурахгүй англи хэлийг. Тэр бидний энэ бүдүүн бие сэтгэл яг тэрүүн шиг байх юм. Энэ бүдүүн бие сэтгэлээр дадуулаад бид юунд ч хүрэхгүй. Үнэн бид одоо зарим нэг сэтлийг төрүүлж болно, зарим нэг бага сага амжилтанд хүрч болно. Тэгтээ эн чинь маш их хугацаа шаардна. Эн чинь маш их итвэх, хичээл, зүтгэл, энерги шаардна гэдэг шүү дээ. Тэгээд өчнөө хичээл зүтгэл гаргаж сургана. Тэгээд сурангуудаа удахчгүй мартчихна. Энэ бие энэ сэтгэл бол ерөөсөө марталтын мөн чанартай шүү дээ. Арай гэж давтаж сануулж ингээд юмыг заана. Тэгэл одоо мартуулдаг эм уулгачихсан юм шиг тий. Тэрхэн зуур мартчихна. Тийм их хичээл зүтгэл гаргаж, тийм их дадуулж байж ингэж сурахчаад тэгээд мартахынх нь амархныг. Ийм байдал бидэнд хүч энергийг өгөхгүй. Ийм байдал биднийг урагшлахад хүрэхгүй. Тэгвэл бидний зүүдний бие, зүүдэн сэтгэлд ийм чанарууд байдаггүй байна. Тэр зүүдний йогийг судлаад байгаагийн учир нь эндээ байгаа. Зүүдний сэтгэл та асуухал юм бол таныг залаад явна, таныг жолоодод явна. Зүүдэн бие та тушаахал юм бол таныг дагаад явна. Тушаасан болгоны чинь биелүүлнэ. Энэ хичнээн амрав. За ингээд бүдүүн бие, зүүдэн бие ярихад юм. Одоо бидэнд 3 дахь дахиад үхлийн үеэр гарч ирдэг зууртын бие сэтгэл гэж байгаа. За тэр бол ёстой хамгийн сайн бие сэтгэл бол тэр юм. Хамгийн чөлөөтэй, хамгийн сайн бие сэтгэл. За энэ 3 төрлийн биеийг бид бүгдээрээ мэдэрнэ. Энийний тулд заавал одоо их мундаг бясалгагч бүтээлч байх шаардлага байхгүй.
За энэ зууртын бие хамгийн сайн гэдэг штэ. Энэ биеэр ерөөсөө нэг санчхад л болж байгаа. Ганцхан санахад л бол хангалттай гэсэн үг. Энэ миний герман хэл сурдагтай адилгүй байгаа үстэй. Би одоо герман хэл сурах гал хэдэн 10 жил зүтгэж ийн ямар ч амжилт олоогүй л шүү дээ. Тэгэхээр энэ бүдүүн биеэр ингээд амжилт олохгүй байгаа юм чи би одоо зүүдэн биеэрээ юм уу эсвэл зууртын биеэрээ герман хэл сурах юм бол хичнээн хурдан сурах уу? За ингээд бүдүүн энергийн суурьнд бүдүүн сэтгэл гэж байгаа. Ингээд бидний зүүдэн бие сэтгэл, зууртын бие сэтгэл гэсэн ийм 3 төлөвт 3 янзын бие сэтгэл гарч ирдэг байна. Өнөөдрийн бидний сэдэв бол зүүдний йог гэдэг сэдэв байж байгаа. Тэгэхээр бид зүүдэн биений тухай илүүтэй ярина гэсэн үг. За ингээ 24 цагт бид нэг удаа унтдаг. За унтах үед бидний зүүдэн бие гарч ирдэг. За тэгэхээр бидэнд одоо бага зүүд, их зүүд гэж байгаа. За ингээд бага зүүдэндээ өөрийн зүүдэн бие сэтгэлийг хяндаг болоод ирэх юм бол тэр чинь бидний энэ их зүүдэнд бие сэтгэлээ хянахад тусалдаг болох юм. За жишээлх юм бол яг одоогийн байдлаар бид цөмөөрөө унтаж байна. Зүүдэлж байна. Яг одоо бидний энэ байж байгаа бидний энэ сэрүүн үе ч гэсэн зүүд юм аа. За бидний яг одоо нойрсож байгаа энэ нойр бол мөнхгийн нойр. Бид мөнхгийн нойроор унтаад тэгээс ирч чадахгүй зүүдлээд байж байна. Энэ мөнхгийн нойроор бид үнний мөн чанарыг ойлгоогүй тэрхүү мөнхгийнхаа нойроор нойрсож байгаа. Бид унтаж байгаа учраас бидэнд сэрэх хэрэгтэй байгаа. Тийм болохоор бидний энэ том зүүдэнд төрөл байгаа, үхэл байгаа. Одоо бидний энэ амьдралд тохиолдож байгаа бүх үйл явдлууд бидний энэ бүх амьдрал тэр чигээрээ зүүд юм аа. Бид өөрсдийн үнэн мөн чанараа ухаараагүй байгаа учраас бид унтаж байна. Бид зүүдэлж байна. Бид өөрсдийнхөө үнэн мөн чанарыг нээж илрүүлэх хүртлээр унтна. Бид өөрсдийнхөө үнэн мөн чанарыг ойлгоогүйгээс ингээд ямар нэг юмыг хайгаал бид яваад байна гэж би ярьсан шүү дээ. Ямар нэг юм хайгаад л ингээд яваад байгаа чинь өөрөө зүүд юм. Одоо энэ хүмүүн төрлөختний түүхэнд хамгийн аз жаргалтай хамгийн авгай зүүд нь юу гэж? Диваажин. Диваажин. Хүн болгон л одоо диваажинд очихыг хүсэж байгаа байлгүй дээ. Хүмүүс юу гэж боддог гэхээр диваажин гэж бидний биеэс гадна хаа нэгтээ тэр хөх цэнхэр окторгуйн гүнд тэнд ингээл нэг диваажин гэд нэг ийм газар би тэнд очих юмсан гэж боддог. Энэ чинь л зүүд юм аа. Энийг чинь л бид зүүд гэж нэрлэдэг байгаа юм шүү дээ. Бид өөрсдийнхөө үнэн мөн чанарыг танаагүй тэр мөнхгийн нойроор нойрсож байгаа учраас бид юу чин хайгаад өөрсдийгөө олох гээд бид өөрсдөө хэн болохыг мэдэхгүй байгаа. Мэдэхгүй болцсон учраас олох гээд яваад байгаа байхгүй. Тэгэд ингэж явж байгаагийн чинь л бид зүүдэлж байна гэж нэрлэж байгаа. Ингээд ирээд хайгаал байх юм бол улам л төөрнө. Улам гүн нойрсно гэсэн үг. Ингээд бид ирээл хайгаал байх юм бол улам илүү хоосон тэрнээс ч илүү хоосон. Бид яг одоо ч гэсэн унтаж байна. Бид нойрсож байна. Энэ бүхэн зүүд юм аа. Бид одоо ч гэсэн унтаж байгаагаар зогсохгүй энэ бол бидний хамгийн урт зүүд. Бид бүр эхлэлгүй цагаас эхэлсэн. Эхлэлгүй цагаас эхлээд бид сэрч чадахгүй одоо болтол унтсаар байна. Тэгээд бид гэгээр хүртлээ унтна гэд бодоорой. Бид одоо гэгээрээгүй л байгаа бол бид унтаж байгаа. Унтаж л байгаа бол бид зүүдэлж л байгаа. Өөрөөр хэлбэл унтаж л байгаа бол зүүдэлсээр байх болно. Тэгэхээр таач, бич,
мөн адилхан энд хоёр давхар зовлон идлээд байгаа үз. Бид унтаж байгаагаасаа болж зовж гин. Дээрээс нь бид зүүднээсээ болж зовж гин. Би зовоогүй, бүх юм зовлон гэж худлаа. Надаа зөндөө л их жаргалтай сайхан байна гэж хэлэх хүн гарах л баг л та. Зүүд гэхээр л заавал муу зүүд байна гэсэн үг биш шүү дээ. Сайхан зүүд ч тэнд бий, жаргалтай зүүд ч тэнд бий. Хорвоогийн 8 явдал, Хорвоогийн 8 ном юм уу, Хорвоогийн 8 гим гэж байдаг шүү. Тэр бол одоо бидний энэ зүүдний төгсгөл нь юм. Төгсгөл нь юу ах вэ? Одоо үр дүн. Энэ зүүдний үр дүнд юу гарч ирж байна гэхээр тэр Хорвоогийн 8 явдал гарч ирж байгаа. Эдгээр нь юу вэ гэвэл олох баалдах, жаргах ба өвдөх, хүлээн зөвшөөрөгдөх ба үл тоогдох, магтуулах ба шүүмжлүүлэх. Ийм 8 зүйл байдаг. Байвал жаргана, байхгүй бол зовно. Энэ ийм эсрэг тесрэг дөрвөн зүйл эсрэг тесрэгтэйг нийлэхээр 8 болчихно доо. Олдохын жаргал, алдахын зовлон, магтуулахын жаргал, муулуулахын зовлон гэд. Энэ бүхэн чинь зүгээр л зүүд юм аа. Үннээр нь хэлэх юм бол энэ бүхэн чинь зүгээр л зүүд юм аа. Мэдээч хэрэг энэ бол зүүд. Намайг хүндэлчлээ гэж баярлал, намайг доромжилчлаа гэж зовоол. Таашаалт жаргаал, өвдөлтөнд зовоол. Энэ бүхэн чинь зүгээр л зүүд юм аа. Олоод л байна, баяжаад л байна гэдэг чинь зүгээр л сайхан зүүд юм. Алдаад л байна, хоосроол байна, дампуурал байна гэдэг чинь зүгээр л хар дарсан зүүд юм аа. Ялаад л байна, магтуулаад л байна, алдаршаад л байна гэдэг чинь үнэхэрийн сайхан зүүд юм. Муулуулаад л ингээл гадуурхагдаал, ингээл хөөгдөөл, доромжлогдоол байна гэдэг чинь зүгээр л тийм ч их тааламжтай биш, тэгтээ зүүд юм аа. Бид одоо ч гэсэн зүүдэлж байна. Би гэдэг ч зүүд, бусад гэдэг ч зүүд. Манайх гэхээр илүү дотно, танайх гэхээр илүү хол, энэ ч гэсэн зүүд юм аа. Би болон бусад гэдэг чи ерөөсөө цэвэр таны бодлын тусгал штэ. Цэвэр таны тусгал, сэтгэлийн тусгал зүүд байхгүй юу? Би болон бусад гэж хизээч оршдоггүй, та өөрөө зохиосон, та өөрөө бүтээсэн тэр бүтээл юм шүү дээ. Тэгэхээр бид байхгүй юмнаас болж жаргаад, байхгүй юмнаас болж зовоод байгаа юм. Одоо яг л кино жүжигчид шиг, Холливуд байна уу, Болливуд байна уу, кинонд тоглож байгаа жүжигчид шиг. Зүгээр тоглож байгаа кинонд бүр орчихсон, бүр дүрдээ итгэчихсэн болохоос л биш, бид жүжигчид. Бид бүгдээрээ жүжигчид. Тэгээ бидэн дундаас хамгийн амжилттай яваа хүн бол хамгийн мундаг жүжигчин. Би тэгж л бодож байна. Тэгэхээр бид одоо ч гэсэн унтаж байна. Энэ бидний хамгийн том зүүд төдийгүй хамгийн урт зүүд юм аа. Бид бүгдээрээ төрөл тэргүүшгүй цагаас авахуулаад төөрөгдлийн нойроор нойрсож байна. Тэгээд бид энэ нойрон дундаа аз жаргал, гэгэрэл, диваажин тэр бүхнийг хайгаад яваад байгаа. Тэгэхээр амьдралд биш үү? Танаас өөр зориг гэж байхгүй. Танаас өөр зориг гэж байхгүй. Та өөрөө энэ амьдралын зорилго нь юм аа. Та гэж байдаггүй бол энэ амьдралд ямар ч утга учир байхгүй шүү дээ. Энэ амьдралын утга учир нь та өөрөө юм аа. Та өөрөө өөрийгөө олох явдал. Тэгэхээр бид өөрсдийн үнэн мөн чанараа ойлгохгүй унтчихна гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр бидний үнэн мөн чанар юу юм бэ гэхээр сайхан сэтгэл, аз жаргал, энх тайван, инрэл нэг хүсэл байхгүй юу? Бид тэдгээр чанаруудаа мартчихсан байгаад байгаа. Та өөрийнхөө дотоод ертөнц рүү өнгийгөө тахаар, та өөрийнхөө сэтгэлийн гүн рүү жоохон ч гэсэн ороод ажигл.
Тийшээ та сэтгэлийнхаа гүн рүү орхол юм бол тэнд чинь зовлон аврагдаж чадахгүй. Муухай болгон тэнд аврагдаж чадахгүй. Танд ямар ч жүжиглэх шаардлага байхгүй, танд ямар ч зүйлийг хийх хэрэг байхгүй. Зүгээр л сэтгэлийнхаа гүн рүү өнгийгүүд хар. Тэхийн юм бол хамгийн түрүүн таны энэ зовоод байгаа энэ зовлонгууд чинь бүгд арилаад алгуулчихна. Тэгээд дараа нь сэтгэлийн зовлон, биеийн зовлон бүгд арилаад зогсохгүй таны энэ ад жаргал ч гэсэн арилаад алгуулчихна. Тэгээд тэнд юу үлдэх вэ гэвэл энх тайван. Энх амгалан л үлднэ. Нөхцөлтмөл төр зүрийн энх тайван биш, ямар ч нөхцөл болзолгүй, тийм хязгааргүй энх амгалан л тэнд үлдэх юм аа. Тэгэхээр та өөрийгөө олох хүртэл амьдралын зорилго би өөрөө юм байна. Энэ бүхний чинь гол шим нь би юм байна гэдгийг мэдэх хүртлээр та унтсаар байх болно. Унтсаар байхаар зогсохгүй зүүдэлсээр байх болно. Өөрийгөө олж нээх хүртлээр ирж хайсаар байх болно. Энэ ирж хайгаад байгаа чинь өөрөө зүуд юм аа. Өөрийгөө олж авах хүртэл та үрээ алдсан их хүн шиг л хайгаал яваад. Үрээ алдсан их хүнд биш үү? Ганц л бодол байдаг гэж. Миний хүүхэд хаана байна гэсэн ганц л бодол байгаа. Тэрүүтэй адилхан бид ерөөсөө зориудаар болон зориуд бусаар, санаатайгаар болон санаатай бусаар, санамсаргүйгээр ч гэсэн бид ерөөсөө л үрээ алдсан их хүн шиг л байдаг. Өөргөлч нэг юмыг хайгаад байна. Тэр нь юу юм мэдгүй хайгаал. Тэгэд ингээд хайгаад яваад байх тусам биднээс улам сэтгэлээр унна гэдэг штэ. Улам сэтгэлээр унана. Яагаад гэвэл та хайх тусам тэнд юу ч байхгүй байна гэдэгтээ та тулаад авах байхгүй юу? Та тэнд байхгүй юмыг хайгаад яваад байгаа гэсэн үг. Тэгээд ингээд хайгаад байх тусам улам таны найдвар чинь, олох найдвар чинь багасаад байна. Олох найдвар багасаад байна гэдэг чинь л таны сэтгэл улам гутраад байна л гэсэн үг. Доошлоод байна гэсэн үг. За тэгэхээр бид одоо энэ мөчөд ч ихсэн нойрсож байна. Тэгээд удахгүй сэрх байхаа гэж найдаж байна. Ядаж л одоо юу зүүдлэхээ сонгодог болчих юмсан. Өөрөөр хэлбэл зүүдний йогийг хийж ядаж одоо хүсэж байгаа юм а зүүдлэмээр байна шүү дээ, тийм үү? Яг одоогийн байдлаар бид юу зүүдлэхээ сонгож чадахгүй байгаа шүү дээ. Яг одоогийн байдлаар бид юу зүүдлэхээ сонгож чадахгүй. Энэ зүгээр л ингээ бидний хүслээс үл харгалзаад ингээд элдв явдлууд болоод өнгөрөөд байгаа. Тэгэхээр энэ зүүдний йогийн дадлагаар бид ядаж одоо хүссэн зүүдээ зүүдэлж чадхаар тийм байдалтай л болох зорилготой юм. Миний тогтчод гэдэг дасгалыг заасан тэр хичээлд ирсэн хүмүүст би хэлжсэн. Та юу бодно түүнийг харна гэж. Тэгээд юу өгнө түүнийг л авна гэж. Тэгээ ад жаргал гэдэг чинь таны шийдвэр байхгүй. Өглөө болгон сэрээд та өнөөдөр би жаргалтай байя гэж шийдчихэлтэй. Тэр л таныг тэр өдөртөө жаргалтай байхад хангалттай. Энэ ганц шийдвэр л таны үзлийг өөрчилчихнэ. Таны үзэл өөрчлөгдөхөөр таны амьдрал өөрчлөгдөн шүү дээ. Бидний энэ амьдрал гэдэг бол зүгээр л зүүд. Түүнээс илүү юу ч биш. Тэгэхээр амьдралаа өөрчлөхөөс өмнө өөрийгөө өөрчил. Зүүдээ өөрчлөхөөс өмнө өөрийгөө өөрчил. Өөрийгөө өөрчилж байж зүүд ч өөрчлөгдөн, зүүд ч өөрчлөгдөж байж амьдрал ч өөрчлөгдөн шүү дээ. Бид одоогийн байдлаар маш гүнзгий унтаж байна. Тэгээд маш гүнзгий зүүдэлж байна. Одоо энэ хажуутлын давцанд ингээ хүрэхэд байна штэ. Над баригдахаар. Одоо баг ингээд гарт баригдах ийм бодтой бүтцэн ийм зүйл байштэй гэж бидэнд мэдрэгдтэл ийм гүнзгий зүүдэлж байна. Та нар баг
багшаа энд чинь би хурч болж ийштэй, энийг чинь би илж болж ийштэй, энийг би үнэртэж болж ийштэй, баг яаж энийг чинь зүүдгэх юм бэ гэж хэлэх байх л та. Би одоо ингээд энэ асж байгаа гал дотор би хуруугаа аваачаа дүүрчих юм бол түлэгдэн шүү дээ. Яаж энийг чинь зүүдгэх юм бэ гэж хэлэх байх. Тийм, энэ нэг талаар энэ үнэн. За тэгэхээр одоо энэ их зүүдийг өөрчлөхийн тулд бид эхлээд бага зүүдээ өөрчилнө. Бага зүүд гэдэг маань бидний шөнийн зүүд. Тэгэхээр бага зүүдийг өөрчлөхийн өмнө бид ядаж унтах хэрэгтэй болно доо. За ингээд зүүд үзхийг хүсвэл унтана. Тэгэхээр унтаад дараа нь бид зүүд үзэхнэ. За ингээд бага зүүдээ биднээс одоо захиран зарцуулж чаддаг болчих юм бол, ашиглаж чаддаг болчих юм бол одоо том зүүдээ бид ашиглах гэж үзнэ. Том зүүдээ бид зохион байгуулах гэж үзнэ шүү дээ. За тэгээ цаашлах юм бол зөвхөн зүүдээ захираа зогсохгүй. Хэрвээ бид бага зүүдэндээ чөлөөлөгдөж чадах юм бол бид энэ том зүүдэнд, их зүүдэндээ ч гэсэн бид гэгэвч чадах юм. За бага зүүд гэдэг маань дахин хэлэхэд 24 цагт бид нэг удаа унтдаг. Тэгээд унтаад бид зүү зүүдэлдэг. Тэр бол бидний бага зүүд юм аа. За ингээд бидний одоо энэ бага зүүдээ эрхших энэ зүүдний йогийн дадлага маань 4 үе шаттай. 4 үе шаттай. Эхлээд бид тодхон зүүд үзнэ. Хоёрдугаарт бид тодхон зүүдээ тогтворжуулна. Гуравдугаарт бид бүрэн эрхшээлд орсон тодхон зүүдээ бүрэн эрхшээнэ. Дөрөвдүгээрт нь энэхүү бүрэн эрхэнд орсон зүүдэн бие сэтгэлийг ашиглаад бид өөрсдийн үнэн мөн чанараа нээж илрүүлэх юм. За тэгэхээр юуны төрөө эхлээд бид одоо тодхон зүүд үзэхэд өөрийгөө дадуулах нь. Энэ бол эхний шат. Тэгээд дараа нь яванда тэрхүү үзсэн тодхон зүүдээ тогтвортой болгоно. За ингээд 3 дугаар шатанда бид тэрхүү тодхон зүүдээ одоо бүрэн эрхшээнэ. Бүрэн эрхшээнэ. За ингээд энэ 3 шатны дадлагын дараагаар бидний зүүдэн бие ерөөсөө бүрэн эрхшээлд орно бидний. Энэ бол одоо ёстой сайн сургасан эмнэгэл гэсэн үг шүү дээ. Сайн сургасан морь гэсэн үг. За сайн сургасан морь гэж ямар байдаг вүлээ та бүхэн мэднэ ш. Танд ташуурдах хэрэг байхгүй. Таныг тэр уяа хазаараас нь ийш тийш татаж чангаа зулгаах шаардлага байхгүй. Ерөөсөө ингээд өвдгөө жоохон бие займчхын төдийл таны хүссэн зүглүү эргэдэг шүү дээ. Тэ бие жоохон ганхуулах төдий баруун зүүн тийшээ жоохон займчхад л ерөөсөө таны морь таныг шууд дагаад явдаг шүү дээ. Тэ зүүн тийшээ нас хийхэд л зүүн тийш эргээл, баруун тийшээ нас хийхэд л баруун тийш эргээл ингээл залхад хичнээн амрав. Зогсоохын тулд тэр хазаарын тэгтлэн татах шаардлага байхгүй, давхихын тулд тэгж их ташуурдаад авах шаардлагагүй болдог үсттэй. Одоо ингээд таны биеийн аясаар ингээд хөдлөөд байнга ингээд залагдаад яваад ахаар заримдаа та бүр өөрийнхөө дор тэр морь унаад давхиж байгаагаа мартдаг үсттэй. Тэнд морь байнч гэж санагдахгүй болдог шүү дээ. Ерөөсөө таач тушаах шаардлагагүй, таны тушаалыг ч гэсэн үг дуугүй биелүүлдэг. Ямар ч асуудалгүй, ямар ч асуулт тавихгүйгээр таны тушаалыг дагна. Энэ үн шиг сайхан чөлөөтэй, энэ үн шиг сайхан зүйл гэж хаана бах вэ? За ингээд бид одоо эрэгтэй хүмүүс болохоор ч тэр юм уу ингээд тушаал өгөх дуртай эрэгтэй хүмүүс бол ер нь тушаад захирах дуртай. За тэгээд эрэгтэй хүн бол моринд их дуртай. Яагаад гэвэл тэд тушаалыг маш сайн авдаг байхгүй юу? Маш сайн авдаг. Дагдаг гэсэн үг. Тэгээд тушаалыг дагаа зогсохгүй тэд маш хүчрхэг, хурдтай. Тэгээд тушаал дагна. Моринд үнэхэрийн хайртай эрэгтэй хүн бол. Эр хүмүүс. За тэгээ бас нохой байна. Нохой бас мөн тушаал сайн дагна. Маш үнэнч. Нохой мөн
бас одоо эр хүний сайн нөхөр. Морь шиг тийм хүчирхэг биш ч гэсэн маш сайн үг авдаг. За тэгвэл эр хүмүүс одоо илжигэнд бол тийм их айхтар дуртай гэж би бодохгүй байна. Илжиг бол одоо тушаал сайн дагахгүй. Тушаал сайн дагахгүй. Тэгээ дээрэс нь мартамтгай. Тэгээ тийм хурдтай ч биш, хүчтэй ч биш. Нэгд тэд хүч чадалгүй. Хоёрт тэд таны тушаалыг авахгүй. Гуравт тэд маш амархан мартдаг. За тэгвэл одоо хүчтэй ийм мотоцикл байдаг штэ. Мотобайк. Мотобайкнд эрэгтэй хүмүүс бол дуртай. Би бол тэрэнд итгэлтэй байна. За тэгээд хурдны машин ярих юм байхгүй штэ. Хурдны машин ярих юм. Таны тушаалыг зүгээр үг дуугүй биелүүлнэ. Хаазан дээр жоохон хүрэхэд л цахилгаан шиг цахилаад одё шүү дээ. Газ гიშгэлээ миллисекундэд л таныг секундыг хэд хуваасны нэгч байдیں۔ Миллисекундэд л таныг одоо хүссэн газар чинь хүргээд өгөндөө. Тэ таны тушаал одоо таныг тушаасан тэр мөчөд чинь л шууд хариу өгөх байхгүй. Энүүн шиг их чөлөөтэй. Энүүн шиг одоо сэтгэлийн ханамж өгдөг юм хаана вэ? За тэгвэл та тэр энэтхэгт таксинд явж байгаа тэр машинуудыг одоо нэг унаад үзээрэй. Та ингээд тэрний хаазан дээр гიშгчээд ингээд одоо хүч орж ирэхийг нэлээд хүлээн. Нэлээд байж хийж нэг юм ажуухнаар нэг ингээд энерги урсаж орж ирж байгаа нь мэдрэгдэнэ. Та тэр жолоочийг одоо ингээд одоо газн дээр гიშгэж байгааг харна. Харсан ч гэсэн тэр машин хөдлөхгүй эхлээд. Тэгээ байж итл ажуухнаар нэг юм дуурч эхлэн штэ. Ийм байхад яаж ирэх чөлөөг мэдэрх юм бэ? Тийм болохоор л хүн гэдэг чинь хурдны машин, хурдтай мотобайкнд дуртай байдаг байна шүү дээ. Зарим мотобайк юу гэсэн бэ? 500 морины чадaltaй гинүү. Юу гэсэн үг вэ? Та ерөөсөө ингээл өрүүлээ жоохон эргүүлэхэд л ерөөсөө тэр одоо итгэхийн аргагүй хүчтэй нисэн штт. Бараг. Хэрвээ миний энэ махан бий энэ мотобайк шиг байсан бол миний амьдрал шал өөр байх байсан. Би тэгж бодож байна. Би ингэж амьдрахгүй байх байсан. Тийм байсан бол. Гэтэл миний би яг л тэр энэтхэгийн такси шиг байна штт. За ингээд түлхүүрээ хийгээд эргүүллээ байдгүй. Дахиад эргүүллээ байдгүй. Гуравтхаа эргүүллээ. Нэг жоохон амьсгал орж ирнэ. Тэгээд ажуухнаар хүч аавна. Ийм юмыг хэн сонирхох юм? Хэн энд дуртай байх юм? Тэгээ бидний энэ бий яг л тэр энэтхэгийн зорчигч тээврийн автобус шиг байна шүү дээ. За ингээд одоо тэгээд өөрчлөгдсөн баг л да. Энтгэхт одоо арай дээр юм явдаг болсон байлгүй гэж бодож байна. Хуучин бол яг л тийм байсан. Маш чадалгүй, маш удаан. За тэгэхээр яг одоогийн байдлаар бид унтаж байна. Бидний энэ нойр маш гүнзгий учраас бидэнд сэрэх тийм шанс алгаа. Бидэнд сэрэх шанс бага байна. Яг одоогоор байна шүү дээ. Бид гүнзгий зүүдэнд автаа зогсохгүй. Бидний зүүд ингээд бүр хязгааргүй тэлцсэн байгаа. Одоо энэ окторгуйгаар дүүртэл ингээд хязгааргүй тэлчихсэн тийм зүүдэнд донд байна шүү дээ. Бидний зүүд бүр эц төгсгөлгүй болцсон байгаа байхгүй одоо. Тэгэхээр ийм эмх замбраагүй, учир замбраагүй тэлчихсэн ийм зүүдэнд одоо бид тодхон зүүдээ таньж ялгана гэдэг амаргүй болчихсон. Тиймээс бага зүүдээ эхлээд эрхшээхийг хичээнэ. Тэгж байж бид том зүүдээ эрхэндээ оруулах юм.
За ингээд зүүдний йогийн хамгийн ихний дадлага бол тодхон зүүд үзэх зорилготой. Дараа нь тодхон зүүдээ тогтворжуулна. Тэгээд тодхон зүүдээ бүрэн иргэшээлтэд оруулна. Ийм зарчмаар явагддаг байна. За энэ бол яг л одоо морь сургадагтай адилхан юм. Эхлээд морь сурахын тулд та морьтой байх хэрэгтэй. Эхлээд морьтой болно. Дараа нь морио сургана. Тэгээд дараа нь тэр морь таныг хүссэн газарт чинь аваачна. Тэгэхээр одоо эхлээд тод зүүд үзнэ гэж штэ тодхон зүүд. Хоёр дахьт нь түүнийгээ тогтворжуулна. Тогтворжуулна гэдэг нь юу гэж байгаа юм бэ гэвэл ерөөсөө бид түүнийг хизээч алдахгүй болно. Хизээч алдахгүй болно гэдэг маань ямар ч муухай зүйл үзчихсэн, ямар ч аимшигтай зүйл үзчихсэн, ямар ч хэцүү зүйл үзчихсэн тэрийг хизээч алдахгүй нь шүү дээ. За ингээд бүрэн иргэшээлтэд оруулна гэдэг маань танд бол одоо ёстой рок н ролл гэдэг шиг тийм их хурд хүч одоо ёстой чөлөөтэй залах тийм бололцоо гарч ирнэ гэсэн үг. За ингээд ёстой нөгөө зорчигч тээврийн автобуснаас одоо хурдны машин шилжлээ гэсэн үг шүү дээ. За бүр хурдны машинч биш баг сансрын пуужинд шилжиж байгаатай зөөрлсөн ч болно. Одоо эн чинь маш их ялгаатай үстэй тий. Маш их ялгаатай шүү дээ. Энэтхэгийн бааснаас сансрын хөлөгч шилжиж шít. За ингээд энэ одоо зүүдний йог маань өөрөө ийм дөрвөн үе шаттай явагддаг. Тэгтээ энэ дадлагуудыг нь дотор нь өдрийн дадлага, шөнийн дадлага явуулчих. Өдөр нь бидэнд урьдчилсан бэлтгэлийн 3 дадлага хэрэгтэй. Шөнө бидэнд 5 өөр дадлага хэрэгтэй. Ийм одоо зүйлүүдийг бясалгаж ийж ямар зүйлүүдийг бясалгаж ийж бид дадлагадаа орох юм бэ гэдгийг одоо судална. За ингээд эдгээр дадлагуудын төгсгөл өдрийн 3, шөнийн 5 бясалгал. Эдгээр дадлагуудын үр дүнд бид тодхон зүүд үзэхнэ. За тодхон зүүд гэдэг нь юу гэж байгаа юм бэ гэвэл та өөрийгөө энэ бол зүүд шүү, би зүүдэлж шүү, би зүүдэн дотроо байднаа гэдгээ танихыг хэлж байгаа. Та зүүдэлж байгаагаа мэдээ зогсохгүй зүүдэлж байгаагаа ухаарах ёстой. За энийг бид тодхон зүүд үзэх гэж байна. За бид тодхон зүүд үзэх хүртэл тодхон зүүд үзээгүй байгаа цагт бидний зүүдэн сэтгэл ашиглах арга байхгүй. Бидэнд ямар ч ашиггүй гэсэн үг. Бид тодхон зүүд үзчихийж л зүүдний сэтгэлийг ашиглаж чаднаа. За ингээд үүний тулд өдрийн 3 дадлагыг нь бид 3 сэдэл гэж нэрлэх нь бас бий. Өдрийн 3 сэдэл. 3 янзын сэдлийг бид төрүүлэх нь шүү дээ. За эдгээр 3 сэдлийн нэг нь бол унтахынхаа өмнө дөрвслэл үүсгэнэ. Өөрийнхөө хоолойн хүрдэнд улаан өнгөтэй лянхуа цэцэг дөрвслээд тэр лянхуа цэцгийн голд өөрийнхөө багшийг заларч байна гэж дөрвслэнэ. За энэ багшигаа ингэж дөрвсөлдөг бол одоо уламжлал болсон. Уламжлал ёсоор шүү. Тэгээд та бүхэн заавал багшигаа дөрвслөх шаардлагагүй гэсэн үг. За ингээд тарны ёсонд багш гэдэг бол одоо хамгийн чухал хүн байдаг учраас бид багшигаа тэнд дөрвсөлдөг байх юм аа. За ингээд багшигаа юм уу, бурхныг юм уу ингээд одоо чухал өөрт их сүжиг бишрэл төрүүлдэг тэр хүнийгээ байна гэж дөрвслээд одоо залбирдаг бахын. Өөрийнхөө хүндэлдэг хүнийг дөрвсөлж болно. Ямар ч багш байхгүй танд одоо хүндэлж явдаг хүн байж болно шүү дээ тэрийг. За шүтэн биширдэг хүнээ ч юм уу. Орчин цагт ч одоо шүтэн биширдэг дуучин, жүжигчин тийм хүмүүсийнхаа зургийг энэ тэнд наах эсвэл одоо дуулах сонирхолтой хүн байлаа гэхэд Майкл Джексны дүрийг одоо энэ тэндээ шивүүлэгч байдаг юм уу те? Тийм байдлаар бид ч одоо шүтэн биширдэг үсттэй. Тэрүүнтэй төстэй. Тэгэд яагаад ингэж байгаа юм бэ гэхээр энэ нь тэдэнд маш их хүчийг өгöd байгаа. Маш их хүчийг өгч штэ. За тэглээгээд бид тэр хүн шиг болчихгүй. Тэгэхдээ эн чинь танд нэг чиглэл өгöd нь штэ. Тийм үү? Тэр зүглүү ийм болох
зориг тэмүүлэл байна гэдгийг илтгээд нь шүү дээ. Тэгээд тэргээрээ хүч энерги олж аваад та урагшилж чадчих шүү дээ. За тэгэл зураг хөргөөс гадна тэр хүний эдэлж хэрэгжилж исэн юм, тэр хүний эдэлж хэрэгэлдэхдээ ижил төстэй юм ч байд юм уу. За ингээд нэг алдартай хүн тантай гар барьцсан байж болно да. Та баг тэр хүн миний гарыг атгацсан юм чи би гараа 10 хоног угаахгүй ач гэх шиг. Энэ бүхэн чинь танд хүч энергийг өгч байд юм аа. Тэгээ уг нь бол жирийн л нэг хүн юм шүү дээ. Тэр чинь жирийн л нэг хүн байгаа л да. Цаана хамгийн гол нь бидэнд тийм их хүндэтгэл, тийм их бишрлийг тэр хүн төрүүлж чадаад байгаа байхгүй. Тэгж танд ямар хүн тийм бишрэл, хүндэтгэл төрүүлж чадчих, тэр хүнийгээ бодож болно. Одоо энэ energy drink гэж байдаг штэ. Ингээд хүч оруулдаг ундаа гэх юм уу? Хүч оруулдаг ундаа гэл янз янзын витаминтэй ундаанууд гарчихсан байна. Тэднүүс шиг л үйлчлэгээ үзүүлж байгаа байхгүй нэг ёсны. За ингээд амжилттай явж байгаа тийм их бизнесийн амжилт гаргаа явж байгаа хүнд бол одоо та тэр хүний бичсэн номыг уншдагсан уу, яадагсан одоо ингээд ямар нэгэн байдлаар тэр хүн шиг болох тэр хүсэл тэмүүллээ одоо тийм тэмүүлэл чинь таныг хөтлөөд явна шүү дээ. Тэрнтэй л адилхан гэсэн үг. За эдгээр бол зүгээр жишээ. Тэгээ яг уламжлал ёсоор яаж хийдэг вэ гэвэл багшигаа бид дүрсэлдэг бах юм. Номын багшаа. За тэгээд тэр багшийг тэнд залаад яах вэ гэвэл бид залбирах юм. Багштай залбирах нь шүү. За багшд юуг залбирах вэ гэвэл би тодхон зүйдээ үзэх болтугай гэж. Энэ эхний сэдэл нь одоо энэ багштай залбирах явдал шүү. За ингээ бурхан байна уу, багш байна уу, Есүс байна уу, хэн байна? Танд тэр бишрэл төрүүлдэг тийм хүн байдсан бол тэрийгэ залж агаад чин сэтгэлийнхаа угаас зүрхнийхээ гүнээс би зүйдээ тодхон таних болтугай гэж залбирх нь. За энэ бол эхний дадлага. Тэгээ та тэр байтугай амьгүй юмд залбирсан ч болно. За та одоо машина үнэхээр шүтдэг бол машинда залбирсан ч болно. Тэр байтугай би хүмүүст хэлдэг мөнгөнд залбирсан ч болно гэж. Та хэрвээ мөнгийг шүтдэг бол мөнгөнд залбирсан ч болно. Тэр цаад хүн нь хэн байх нь хамаагүй байхгүй. Цаад юм нь хэн байх нь таны залбирч байгаа чинь л хамгийн чухал байгаа. Татдаг тамхиндааж залбирсан худалчинд болно. Та юунд залбирх нь хамаагүй. Би энэ тодхон зүйдэл танимаар байна. Тэр л миний одоо зорилго. Тийм чин тэрний төлөө би юунд ч залбирахад бэлэн байна. За ингээд уул ус мод одоо юу байдагсан ч тэр бүхнийгаа бодож жогод залбирах хэрэгтэй байна. Гэдгийг та бүхэн ойлгосон бахаа. За ингээд танд тийм шүтэж биширдэг ямар нэгэн зүйл байх юм бол таны дадлагад маш их нэмэртэй гэсэн үг. Ямар ч ихсэн тустай тэгтээ та юу ч алдахгүй гэдг нь гарцаагүй. Та бурханд залбирлаа гэд танаас юу ч алга болохгүй. Тэр бол мэдээж та ямар хүн байсан тэр чигээрэл байна. За ингээд та нар надад мөн залбирч болно. Надад залбирх юм бол би мөн та бүхэнд туслана. Магадгүй би тийм ч их сайн хүн биш байж ч магадгүй тэгтэл би та бүхэнд чадах ятгаараа туслана. Яагаад би тийм сайн хүн биш гэж хэлж байгаа вэ гэвэл өөрийнхөө зарим барууны шавнарыг би харахаар надаас илүү тийм хүмүүс байдаг. За тэдстэй маш хичээнгүй бүх талаараа надаас маш илүү тийм хүмүүс байгаа надаа. Тийм шавнар. Тийм учраас би тийм ч сайн биш бахаа гэж хэлж байгаамаа. Дадлага бясалгалынхаа талаас ч гэсэн ер нь маш сайн байгааг нь хараад би хүлээн зөвшөөрөхөөс биш аргагүй болдог. Энэ үнэхээр намайг баг хол хаймаар тийм одоо сайн бүтээлч байна шүү гэж би одоо хэлмээр санагддаг. Тэгтээ мэдээж би тэрийг хэлдэггүй л дээ. Тэгээ заримдаа ч нэрээ вау гэж гайхмаар ямар их хичээл зүтгэл гаргаж байгаа нь биширмээр байдаг юм аа. За ингээд та мэдээж хэрэг
намайг бодж байгаа залбирсан ч болно гэж би түрүү хэлсэн. Та одоо намайг бодж байгаа залбир нь би бол мэдээж тэрийг сонсохгүй би оройн хоолой идчихэд л унтаад өгнө. Тэгэхээр таны залбирсны чи хариуд би тусалж байгаа биш. Таны тэр залбирал танд тусалж байгаа байхгүй юу? Энийг л ойлгох хэрэгтэй. Энийг л ойлгочих хэрэгтэй. Заримдаа хүмүүс хэлдэг л дээ багшаа та миний төлөө залбираарай гэд. Тий, би залбирна. Би бас залбирна. Та надад залбирна. Би бас таныг энэ тодхон зүйдээ энэ шав минь үзэх болтугай гэж залбирна. Тэгэхээр энэ бол яалтчгүй гарцаа байхгүй тустай. Хэрвээ би залбирал таныг аварчдаг байсан бол би өдид энд ингэж байж ахгүй штэ. Над бараг тантай адилхан танаас ч илүү асуудал бэрхшээл мөн адилхан байж л байгаа. Тэгэхээр би залбираад одоо тийм аварчдаг, тийм бүтээчдэг, тийм хүчтэй байсан бол бүх юм шал өөр байх байсан. Би бас та нараас ч илүү баларчсан амьдралтай хүн тэгээд нэг их мундаг бурханлаг дүрт орчихсон ингээд та надад залбираарай гэхээр окей би та нарын төлөө залбирьяач гэх шиг тий. Тэгээ миний ч гэсэн толгой өвд нь миний ч гэсэн гидс өвд нь надад яг та нартай адилхан тэр бүх асуудлууд чинь над бий. Жагсаагаад бичих юм бол бараг та нарынхаас ч урт ийм жагсаалт гарч ирнэ. Хэрвээ та нар тэр миний жагсаалтыг үзчих юм бол та нар надаас тэгж багшаа миний төлөө залбираарай гэж гуйхчихгүй болох байх бараг. Тэгсэн хэрнээл надад залбирах нь тустай гэд боддоо. Ингэж ажилтдаг байхгүй юу? Хүний сэтгэл гэдэг ийм байдаг байхгүй юу? За ингээд та багшаа над залбираарай гэх юм бол би үнэхээр нүдэ анжаагаад ёстой чин сэтгэлийнхаа угаас би таны төлөө залбирна. Тэр бол гарцаагүй. Миний хийж чадах хамгийн бага зүйл тэр шүү дээ. Тэгэхээр энэ хэрэг тустайг би мэдэхгүй тэгтээ таны тэр залбирсан залбирал танд өөрт чинь тустай гэдэг нь бол гарцаа байхгүй. Энэ бол баталгаатай. Зарим газарт жишээлх юм бол энэ итгэхт хүмүүс модонд мөрөгдөг. Бас үнэнд мөрөгдөг. Holy cow гэж ярьдаг шүү дээ. Тэр үнэ тусалж байгаа юм биш, залбирч байгаа нь тусалж байгаа байхгүй. За одоо ингээ хүн сонсоход ингээд хайчин гайхалтай очиод харах юм бол бүр хайчин гайхалтай санагдаж болох хэдий ч энэ яагаад үнэнд залбираад байгаа юм бол тэгтэл хүний сэтгэл гэдэг тийм зарчмаар л ажилтдаг байх юм. Яагаад болохгүй гэж ариун үнэ гэж залбираад тэр үнэ мэдээч хэрэг танд тусалж чадахгүй шүү. Гисэн хэдий боловч таны энэ залбирал танд гарцаагүй тусална. Та бурханд залбирх нь мөн энэтэй адил зарчмаар явагддаг байх юм аа. Бурхан гуйхаар л тусалчихдаг бол тэр одоо жирийн нэгэн бизнесмэнээс ямар ч ялгаагүй болно үсттэй. Залбир бол тусалдаг, залбирахгүй бол тусалдаггүй тийм байх юм бол бурхан бизнесмен хоёрын одоо ялгаа юу байна? За ингээд одоо ламан чинүү гэдгсэн үү одоо тэгээд та тэр нь үнэ байх нь уу юу байх нь уу та ингээд чин сэтгэлээсээ залбирх нь. Энэ бидний хамгийн эхний дасгал. За энэ хүрээд өнөөдрийн хичээлээ өндөрлөе. Дараагийн хичээл дээр дахин золготлоо баяртай.